тэгэхээр энэ босрлын хууль бас нэлээд олон сар дуншлаа. Тэгэхээр ер нь зүгээр энэ олон сар дуншсны бас шалтгааныг харахад бол нөгөө л хувийн хвшлэл нөгөө үзэн ядсан энэ хэдэн хувийн сургуулиудаа одоо илүү харсан энэ зөвлөл нэлээд бол яригдсан шүү. Харин одоо энэ хувийн сургуулиуд бас энэ гişüüttэй олон удаа уулзаж зовлон жаргалда ярилцаж ингэсний хүчинд бол энэ хууль бас арайч бас анх орж ирснээсээ гайгүй батлагдах гэж байна. Тэгэхээр би бол энэ сайд бол харин энэ хувийн хвшлийнхэн болон гişüüдийн саналыг бол яг энэ чиглэлээр бол нилээд одоо сайн хүлээж авч даасанд бол талархаж байна. За ялангуяа одоо энэ ковидын үед бол маш олон хувийн сургууль цэцэрлэг бол хаагдсан штеп. За тийм манад хин дамдын юм гişüн ч гэсэн энэ дээр бас нилээд хүчин зүйл гаргасан. Тэгэхээр нэг ийм зүйл яриадах юм аа. Нэг амьдралаас тасархаа юм яриадах юм. Солонгост хувийн сургууль байдгүй бүгд улсын Сингапурт тэнд хүртээмж нь байдаг байхгүй юу? Одоо өнөөдөр та нар манай Монголд байгаа бүх хувийн сургуулийг хаахад энэ сургууль чинь хаач хүртээмж байхгүй. Энэ хот төлөвлөлт юу болсон бэлээ? Энэ шинэ баригдаж байгаа хотхнууд чинь нэгч сургууль цэцэрлэггүй л баригдаж байгаа шүү. Бүгд авилгал аваад нэг хэдэн орон сууцны газар өгчихсөн. Тэгээ энэ хүүхдүүд чинь хаан сурах юм? Энэ ачаалал, энэ эцэг гихийн уур бухимдал чинь энэ хідэн хувийн сургуулиуд нуруундаа үүрээд явж байгаа. Ковидын үеэр дийлэнх нь хаагдсан. Ямар ч одоо төрөөс нэмлэх тусалцаа бас хэцүү хувийнх тэгэл бүгд хаагдал хаалга барьсан шьд. Тэгээ ийм хүртээмжгүй үед ингэж нэг амьдралаас тасархаа юм ярдгаа болоо. Өнөөдөр гэрээсээ шууд гараад өгдөг тэр улсын сургууль учраас тэр болгон ерөөсөө алга байна. За дээрэс нь энэ та нар судалгаагаа хараад үз. Өнөөдөр улсын сургуульд одоо ямар одоо олон хүүхдөд сурж байгаа юм лээ. Тэгээ сургуулиуд чинь ингээд нэмэгдэж баригдах одоо баригдаад баригдаад энэ чинь хүн амын өсөлтөд дийлэхгүй шүү. Тэгэхээр энэ хувийн сургуулиуд бол энэ ачааг бол үрлцэж байгаа. Ер нь манах шиг ийм цөөхөн хүнтэй газар бол хүүхэд бүртэн таарсан одоо энэ босролын бодлого явуулсан ч болно шүү. Израиль тэгдэг шүү. Цөөхөн хүнтэй тэр хүмүүсэл бүгдийн өндөр босролтой болох гол дэлхийн хамгийн мундаг багш нарыг хүслөөл ажиллаж байна. Яг тэр олон сая хүнтэй газар бол бүгдийн одоо ингээд тэгшдгээд явж болно. Тэгэхээр ялангуяа манай одоо нэг хэдэн эмгтэй гişүүд л энэ дээр бүр улаарад ингээд хувийн сургуулиудыг л ингээд үзэн ядаад байгаа бол гайхаж байна. Хүүхдүүдээ одоо бүгдээрээ одоо ямар сургуульд өгд юм бол. За дээрэс нь би энэ хамгаалалтын сайдс нэг юм асууя. Энэ англи хэлийг одоо зарим нь 1-р ангиас заана гэж зарим нь 3-р ангиас заана гэж. Тэгэхээр энэ багшийн хүртээмжээ одоо яаж хийх вэ? Би сая дүүргийнхаа сургуулиудаар явсан ч ерөөсө багшийн хүртээмж бол маш муу болцсон байна. Хүмүүс ерөөсө ажил хийгээд ядуураад байна. Тийм учраас одоо гадагшаа явлаа гэж одоо багш нараа одоо байлгаж дийлэхгүй шүү. Тэгэхээр энэ англи хэлний багш нар чинь юм хүртээмж нь хэр байгаа юм. За дээрэс нь энэ академик боловсролоор бол Монгол хүүхдүүд ер нь гологддгүй юм байлээ. Энэ амьдрах ухааны боловсрол, энэ зөв хүн бол төлөвшөх, дэлхийд өрсөлдөх чадвартай энэ иргэн болоход. Тэгэхээр энэ дээр одоо ямар нэм дэвшилт одоо зөүлүүд бол орсон бэ гэдгийг асуумаар байна. За дээрэс нь энэ хүүхэд харах үйлчлэгээний чи асуудал юу болов аа? Ингээд нэг улам бүдгэрээд явчлаа. Тэгэхээр энэ бол өөрөө маш хэрэгтэй хөтөлбөр штэ. Хөдөө баган дээрч тэр манай одоо ингээл аслагдсан гэр хороолтч тэр энэ хүүхд тарах үйлчлэгээ чинь улам л багасаад байгаа харагдах юм. За дээрэс нь би танд нэг санал хэлсэн. Энэ том том хотхнуудад энэ улсын сургуулийн харьяа баг ангийг нээж болохгүй юу гэж. Яг тэгэхээр баг ангид нэг л багш цаад тэр 30-40 хүүхдийг заавал ингээл хідэн одоо гудамж дамнаад эцэг их нь бүгд хүргээ өгж яхаар тэр хотхонд нь тэр салбар ангийн нэгэд ингээд санал хэлсэн. Энэ дээр ямар нэг урагшилж байгаа зүйл байна уу гэсэн. За, онгорын дамдны өгш хариулъя. За би одон төв гишүүний асуултны эхний хэсэгт хариулъя. Тэр хувийн сургуультай холбоотой, төрийн сургуультай холбоотой асуудлууд ажлын хэсгээр яригдсан. Улсын хурлд орж ирсэн байгаа. Одоо байнгын оргоор одоо хилцэгдээд, дэмжигдээд орж ирсэн байгаа хуулийн төсөлд одоо хувийн сургуулиудыг ялгуулсан ч гэдэг юм уу, тийм зүйл залтууд бол багхгүй. За, ер нь болвол тантай санал нэг байна. Одоогийн байдлаар нэг 65,000 орчим суралцагч, нийтээ нэг 5,000 гаруй багш нар энэ салбарт ажиллаж байна. Бид нар Монгол улсын үндсэн хуулиараа чөлөөт зах зээл, иргэний нийгмийг байгуулах өрсөлдөөнтэй байна гэдэг зарчмыг барьсан байгаа учраас эндээс ухрахгүй, ухрахгүй байх ёстой. Боловсрал бол нэг талдаа их үнэтэй бүтээгдэхүүн,
нөгөө талдаа бол боловсрол сонголттой байх ёстой. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулийн жигсэн иргэд хувийн сургууль байгуулж болно гэдэг залттай байгаа. Солонгосын жишээг та ярьж байна. Солонгосын жишээнд ямар хувийн сургуулиудыг хаасан бэ гэхээр үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхгүй байгаа сургуулиудыг л болиулсан. Түүнээс биш үндэснийх нь хөтөлбөрийг хэрэгжүүлэх болж байгаа сургуулиуд байгаа. Манай өргөн баригдаад одоо хилцэгдэж байгаа энэ боловсролын ерөнхий хуулийн хүрээнд үндэсний хөтөлбөр хэрэгжүүлж байгаа хувийн сургуулиудад нөгөө хувьсах зардлыг нь олгодог, гэрээний үндсэн дээр олгодог ийм зохицуултууд хийцэн байгаа, орж ирж байгаа. Яагаад гэвэл бид чинь бас Монгол хүнийг нэг стандарт, нэг одоо бодлогоор бэлдэх ёстой тийм ээ. Тэгээ тийм учраас энэ хөтөлбөрийнхөө өрөөнд орж ирж байгаа. Хоёрдугаар асуудал бол хувийн сургуулиуд дээр эцэг эхчүүдээс гардаг бас нэг шүүмж байдаг. Юу гэхээр Кембрижинч гэдэг юм уу, IB-ч гэдэг юм уу, эсвэл Финляндын, Японыч гэдэг юм уу хөтөлбөрүүд хэрэгжүүлээд байна. Яг зааж байгаа юу юу гэдгийг хэн хянаад байгаа юм бэ гэж. Үнэн. Тэгэхээр одоо бол боловсролын ерөнхий хуулийн дээр хоёр их чухал заалт орж ирж байгаа. Нэгдүгээрт бол тус сургуулиуд бүгдээрээ боловсролын яамд одоо тухайн хөтөлбөрийнх нь олон улсын стандартаар 2 жилд бол 2 жил, 3 жилд бол 3 жил, жил тутам бол жил тутам магадлан итгэмжлэлээ хийлгээд боловсролын яам болон эцэг эхчүүдэд мэдээлдэг үүргийг олгож байгаа. Хэрвээ энэ үүргээ биелүүлээгүй бол тухайн сургуулийн эрхийн асуудлыг ярина. За хоёрдугаар асуудал бол тухайн сургуулийн одоо тууз өдөрдох зөвлөл эцэг эхийн төлөөлөл заавал орно. Эцэг эхийн төлөөлөл зардлын одоо тухайн сургуулийн сургалтын төлбөрийн зардлыг танилцуулж олон нийтэд мэдээлдэг эрхийг нь нээж өгч байгаа хуулиар. Ийм зохицуултуудыг хийж байгаа. Тэгээд зарчмын хувьд бол тантай санал нэг байгаа. За. За, Бэмсрэнгийн